Сайн бацхан уу итгэлийн нэхэн дүүсээ та бүхэндээ эзний өдрийн мэндийг хүргэе. Бурхны хариу нэхээгүй хайрыг түгээдэг хайрын мянган бэлэг аян 17 дахь жилдээ амжилттай зохион байгуулагдаж алдраа бяцхан зөрхнүүдийг баярлууллаа. Энэ удаагийн аян маань 2 ээлжээр зохион байгуулагдсан юм. Эхний ээлж 12 дуусарын 23-нд Баянгол дүүргийн 25 хороотой хамтран зорилттой бүлгийн хүүхдүүдэд 1000 бэлэг түгээсэн юм. Өнөөдөр хайрын 1000 бэлэг аяны хүрээнд манай хорон дээр зорилттой бүлгийн 30 хүүхдэд бэлэг ирж аваад үнэхээр их баяртай байна. 1000 хүүхдүүдийг өөрсдийн итгэл үнэмшлээрээ дамжуулан баярлуулаарай гэж хүсье. Та бүхэн танай хамт олонд амжилт хүсье. Баянгол дүүргийн нийт 1000 зорилт дүүргийн өрхийн одоо бяцхан хүүхдүүдэд танаас өмнөөс ийм сайхан бэлгүүдийг түгээж нэг хүүхдийн цаанд 1000 нэмсэглэл байна гэж би харж байгаа. Тэгэхээр танай хамт олонд маш их баярлалаа. Хүүхэд бүхний нэг өдрийн баясал, та бүхний 1000 өдрийн одоо баясал байх болтугай гэж хүсэж байна. Хүүхэд багчуудыг баярлуулж байгаа та бүхэнд баярлалаа. Энэ хайрын 1000 бэлэг гэдэг энэ охиндоо бэлэг авсандаа маш их баяртай байна. Бэлэг явуулсан ахч нартай баярлаа. 2-р ээлж 12-р сарын 25-нд Мэндэлсний баяраар Баян хошуу, Нисэх, Яармаг, Налайх, Гордок, Тахилт, Дамбадаржа, Дарих, Толгойт, Улайстай, Хайласт, Чингэлтэй, Долоон Будал, 1-р хороолт гэсэн чиглэлд болон 8-р хоос бус, Эхнэлхас, Гэмтлийн имлэг, Хүүхдийн хорих, Хүүхдийн асрамжийн газруудад нийт 1753 бэлгийг түгээлээ. Бэлгнүүдийг эзэндээ хүрч байгаа. Бид үйлчлсээрээ. Ийхүү 17 дахь жилдээ зохион байгуулагдсан хайрын 1000 бэлэг аян маань энэ удаад нийт 2753 хүүхдийг баярлуулсан байна. Амьд өгчүүд та биднээр дамжуулан эх орны минь ирээдүй болсон бяцхан зүрх сэтгэлүүдийг баярлуулахаар Бурхан эзэн хайрын үйлсээ жил бүр тасралтгүйгээр хийсээр байгаа билээ. Энэхүү хариу нэхээгүй хайрыг түгээгч Бурхан эзэндээ бүгд талархал өргөцгөө. Бэлэг өгсөн ах эцэг нартай баярлаа. Шалан бүсийн алба хөтөлбөр эхэллээ. За бүгдээрэнд нь энэ сайхан өдрийн мэндийг хүргэе. За шалан бүсийн маань альфа амжилттай сайхан болж байна. Тэгээд өнөөдөр нийтдээ бас энэ газар 30-аад хүн байна. За тэгээд энэ альфа маань одоо 7-7 өдрийн турш болох байгаа. Тэгээд эх 7 өдрийн өдрүүдэд тий эх өдрүүдэд үнэхээр бухны таньж мэдэрсэн хүмүүс байх юм бол 3-р өдөр болгоны орой 6:30-аас альфа маань эхэлж байгаа. Тэгээд та бүхнийгээ хүрсэн эрхийг урьж байна. Тэгээд альфагийн маань хөтөлбөр үнэхээр сайхан болж өнгөрж байна. Хүмүүс маань нээлттэй сайхан ярьж ярилцаж үнэхээр бас гайхалтай сайхан цагуд байлаа. Сургалтын албанаас зохион байгуулагдсан чөлөөлтийн үн сургалтын шинэ ангийн хичээл 2022 оны 1-р сарын 4-ний нэгмэр гарагт 18 цаг 30 минутаас чуулганы байранд эхлэх болно. Чөлөөлтийн үн сургалтын хүний тухай ойлголт харагдахгүй өртөнц аврал гэсэн хичээлүүдээс бүрдэх бөгөөд хүний үүсэл гарал хийгээд бидний нүдэнд үл харагдах ертөнцийн үнэнүүд өхлийн дараах амьдралын тухай асуултуудад Библийн алтан зарчмын дагуу хариултуудыг өгдөглээ. Энэхүү сургалтаар дамжуулан та өөрийн итгэл үнэмшил, далд ухамсартай бодол санаагаа зэрэгцэлж, сэтгэл хөдлөлөө удирдах, амьдралын утга учир зорилгоо тодорхойлох болно. 1-р сарын 4-ний нэгмэр гарагт 18 цаг 30 минутаас эхлэх чөлөөлтийн үнд сургалтанд та өөрийн ойр дотны хүмүүс, анд найз нөхдөд заавал ураарай.
ямар нэр бурхны суу алдрыг илэрхийлж чадах вэ? Шинэхэн бүтээгдсэн дэлхийд эдний сэрүүн салхи салхилан нэгэн хүнийг амьд оршигч болоход бүтээгчийн дуу хоолой анхны хүн Адам хэмээн нэрийдсэн. Тэнгэрийн улс бүтээгчийн дуу хоолойг дахин сонсон нь Эва буюу амьд бүхний эх бэ. Мөн үүний адил Абрахам амлалтын дагуу үндэстнүүдийн эцэг Петр чуулганы суур болох хад хэмээн нэрлэгдэжээ. Өвөгдсөн нэрс амьдралын хувьцааг тодорхойлж ирээдүйд өвөгдөх зүйлсийн илчлэл болж байна. Бидний төлөө нэгэн хүү мэдлэн ямар нэр түүний суу алдрыг илэрхийлж чадах вэ? Учир нь тэрээр орчлон ертөнцийг бүтээсэн хүчит бурхан бөгөөд түүний орчгоос цацрах гэрэлд ертөнц ил гарч харанхуй сүндэрт өнгөт гэрэл туссан. Тэр бол хүчит бурхан бөгөөд өөрийн үннээр бидний дотоод харанхуйг нурааж гэрлийг илчилсэн. Өнчин израилчуудад эцэг хэрэг болоход тэдний мөнхийн эцэг болсон шиг уу гашууд автсан биднийг тэр энгэртэй тэрч хизээж өгдөггүй. Биднийг замаа алтан харанхуйд бодлох үед бидний мөнхийн эцэг гэртээ харих замыг маань гэрэлтүүлдэг. Тэр бол энхийн жан. Яг л Элияд өмнө дунд байхад өгөгдсөн шиг амар тайвны дуу хоолой Давидыг зовлон бэрхшээл унахад өгөгдсөн тайвширлын аялуу шиг түүний оршихуун өнгөрсөн сэтгэлийг тайвшируулдаг. Тэр бол дөлгөөн ус руу хондоо хөдлөх хончин. Тийм ээ, тэр бол гайхамшигт зөвлөгч. Эмх замраагүйн дунд зөвлөн тусалдаг бурхан. Өвчин зовлонг амар амгалан алдаа бүтлгүүдлэг үдсэглэн гоо болгодог. Тэрээр хэлгүү нэгний хэл, харьяалалгүй нэгний өмгөөлөл билээ. Тэрээр дорд хончинг хаан дөрвөлжилж Галилийн загасчдыг бүх цаг үеийн өдөрдөгчд болгосон. Тэрээр бидний алдагдсан жилүүдийг сэргээгч, бидний хүсэл мөрөөдлийг хорж баяр хөөрийг бойлсон хав гэжийг таслагч. Нэр нь мөнхөд оршиж Октрыгүй зов жавхланг нь уухайж Тэнгэр элчүүд баярлалт нь дуулж Тэнгэрийн улс өргөлөн багтаж бүхэл бүтээлүүд шагшин өөрдөг. Ямар нэр түүнийг илэрхийлэх вэ? Ямар цол хэрэг? Ямар суу алдар? Учир нь тэрээр бидний гайхамшигт зөвлөгч, бидний хүч өрхөг бурхан, бидний мөнхийн эцэг, бидний энхийн жол. Ямар нэр түүнийг илэрхийлж чадах вэ? Эммануэль, бидэнтэй хамт байгч бурхан. Яавэ, агуу нэг, ямар нэр түүнийг илэрхийлж чадах вэ? Амийн үг, ертөнцийн гэр, хаадын хаан, бүгдийн эзэн. Бид дээрх бүх нэрний өмнө өвдөг сүгдэн. Ямар нэр түүний суу алдрыг илэрхийлэх вэ? Энэ бол Есүс. Есүсийг бид зарлан тунхаглая. Түүний нэр ариун билээ.